Өдөр тутмын нэгэн хэвийн хэв маяг. Нэгэн хэвийн удаан бас уйдгартай. Таны боломжгүйгээр хязгаарлагдах ёстой гэж үү? Шинэ технологиос татгалзах нь биднийг хааш нь хөдөлдөг вэ? Хөгжлөөс хоцрох нь эргээд хамгийн бүдүүдэг нийгэмд унасантай л ижил. Хэдийгээр бид өнгөрсөндөө хүчирхэг байсан ч шинэчлэгдэхгүй бол түүхийн хуудсанд гацах болно. Хуучин арга барилаараа та хэзээ ч ирээдүйг манлайлж чадахгүй. Технологигүйгээр бид зөвхөн хойшоо л үхэрдэг. Цаг хугацаагаар аялах энэ сорилт танд нэгийг бодуулсан байх. Одоо сонголт таны гарт байна. Ирээдүй рүү асхахад биш үү? Хиймэл оюун ухаан бол зүгээр нэг хэрэгсэл биш. Энэ бол таныг илүү хурдан, илүү ухаалаг, илүү хүчирхэг болгох зэвсэг юм. Өөрчлөлтийг бүтээл.